Эзэмшид ээ, та бүхнийхээ энэ өдрийн амгаланг айлтгая. Ярих өнцөг манай нэвтрүүлгийн ээлжит дугаар үүгээр эхэлж байна. Бид энэ удаа цаг үеийн асуудлаар ярилцахаар зочноо урьж ирүүллээ. Би ингээд зочноо танилцуулъя. Улсын их хурлын эрхэм гишүүн Сайнзориг. За, баярлалаа. Үзэгчдэд бас энэ оройн мэнд хүргэе. За, баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч манай студид ирсэн. Тийм, тэгээ нөө цаг үеийн асуудлаар гээд одоо өнөөдөр за их хурал дээр өрнөж байгаа үйл явдлууд, нийгэмд өрнөж байгаа үйл явдлуудаас одоо таны гишүүнийх нь хувьд, улс төрчийнх нь хувьд одоо таны байр суурийг сонсъё гэж ингэж бодож таныг урьсан байгаа. Тийм. За. За, эхний асуулт их хурлын үйл ажиллагаанаас эхэлнэ хоёлаа. Тийм. За, хамгийн эхний асуулт юу байх вэ гэхээр энэ танай бүлэгт чи одоо танай энэ намын удирдлага чинь гишүүддээ нэг оноо өгдөг тийм журам оруулж ирж байгаа юм байна лээ. Тийм, тэгээд тэр маань одоо энэ Монгол улсын хууль дүрэм, энэ үндсэн хууль мууль чи одоо миний харж байгаагаар бол их л олон юм зөрчигдөд байх шиг харагдаж байгаа юм аа. Тэгээ энэний талаар таны бодлыг сонсъё. За, яг манай бүлгийнхэн бол энэ дээр нээлттэй сайхан ярилцсан. Тэгэхээр яг уучлаарай. Гэхдээ энэ чинь эхлээд нэг нууцаар орж ирсэн юм байна шүү дээ. Тэгээ сүүлдээ яагаад чи хэвлийнхэнд гэнэт мэдэгдсэн. Яг гоо зүгээр албаны хэрэгцээнд тэгээд байсан. Тэгэхээр дотооддоо юмаа сайн ойлголцох ёстой шүү дээ. Аа за. За, бид энийгээ бас үнэлж судлаад гишүүд маань бас санал шүүмжээ хэлээд засаж залруулах ажлуудыг бас хийгдсэн. За, дахиад танилцуулагдсан байдаг. За, яг зүгээр анхны тэр хувилбар хэвлэл мэдээллийнхэнд бол гарт очсон байл. Тэгэхээр яг тэр хувилбараар одоо нэг их одоо бүлгийн энэ тий дүрэм журам батлагдсан гэсэн үг бас нэг талдаа биш. За, хоёрдугаарт яг зүгээр зарим юм шүүмжлэлтэй юмудаа засъя гэж байгаа. А ер нь бол яг зүгээр одоо хууль хэлэлцэх чинь жишээ нь цагтай. Тодорхой хуулиудыг хэлэлцэхэд за нэг цаг хэлэлцэнэ, хоёр цаг хэлэлцэнэ гээд бүлэг бүлгүүдээс цөөн тооны үг хэлж явах ч бас тэн дээр оноо өгнө гэдэг чинь бас бүгд одоо хамрагдах бололцоогүй гэсэн үг шүү дээ. Гэх зэргээсээ бас жоохон шүүмжлэлтэй талууд байна гээд манай гишүүд хэлсэн. Тэгэхдээ ер нь бол одоо бүлэг бас нэгдмэл одоо хариуцлагатай байх асуудал зайлшгүй байна. Би яг зүгээр энэ улс төр гэдэг энэ үйл явц өөрөө эргээд яг багийн спорт гэж ойлгож байгаа. Бид улсын хурлын сонгуульд нэг мөрийн хөтөлбөрт орсон. Мөрийн хөтөлбөр буюу ард түмний төлөө юу хийх гэж байгаа, Монгол улсын нийтлэг эрх ашиг хөгжлийн төлөө ямар одоо амлалтуудыг сонгогчдоо өгсөн тэр зүйлүүд дээрээ зарчмын одоо концепцийн асуудал дээр тохирсон бол тэр асуудал дээр нэгдмэл байх хэрэгтэй. А мэдээж доторх тэр хууль одоо юу гэдэг юм бодлогын шийдвэрүүдийн томьёолол жижиг сажиг зүйлүүд дээр одоо зөрүүтэй байдлууд гарна. Энийг бол мэтгэлцээн тал талын байр суурьуудыг авч байгаа дундаж хувилбараар гэдэг юм хамгийн сайн хувилбараар явдаг. Гэхдээ ер нь бол энэ одоо зарчим дээрээ байх ёстой гэдэг би ч гэсэн бас итгэл үнэмшилтэй. Харин яг зүгээр шууд одоо залуу ч гэдэг юм уу бүлгийнхаа гишүүдийн дууг хааж ийн амыг барих гэж юм ч гэдэг юм уу ийм зүйл бол байхгүй. Манай бүлэг бол ерөнхийдөө бас дотоод ардчилал нэлээд сайтай. Яг одоо хэн ч бас оролцоогоо хангадаг, үгээ хэлдэг, байр сууриа хэлдэг. Энэ дээр одоо юу гэдэг чи одоо тэ өмнө сонгогдсон би шинэ энэ гэсэн тийм одоо бодлогын зөрүү бол одоо байхгүй. Яг ер нь би бол одоо бас улс төрд бас ороод удаагүй учраас анхны төсөөлөл бол бас л яг л өөр л байсан. Бас ингээд чиглүүлээд байх юм болов уу гэсэн. Бид хэд бол харьцангуй энэ тал дээр бол байгаа. За, эргээд одоо яг зүгээр том реформын зүйлүүд болон тэр бодлогын болон сонгогчдоо өгсөн энэ амлалтууд дээр хэлэлцээ зарчмаа концепцээ тохирсон бол энэ дээрээ бас хамт байя л гэдэг энэ зарчмыг л ярьж байгаа энэ цаана. Үгүй тэгээ одоо тэн дээр чинь та бүхэн чинь нөгөө тангараг өргөхдөө одоо улс эх орны эрх ашигын төлөө тойргоос сонгогдсон ч гэсэн улс эх эрх ашигын төлөө ажилланаа гээд байж байгаа. За, одоо энэ чинь улсын их хурлын гишүүн хэлсэн үгний төлөө хариуцлага хүлээхгүй. Тэгээ ийм хуулийн заалтууд байгаад байхад одоо тэрийг яаж тойрох гээд байгаа юм? Ерөөсөө тэрэн дээр л нэг бай гэж байгаа. Улсын их хурлын нийтлэг эрх ашиг сонгогчдоо өгсөн томоохон амлалтууд энэ зүйлүүд дээр нэгдмэл байя л гэсэн ийм л концепц байгаа. Түүнээс биш бүх зүйлүүд дээр бол одоо нэг бүлэг шууд шийдвэр гаргадаггүй шүү дээ. Бид зарим асуудлыг сонсоод за улсын их хурал дээр бол энийг одоо хэлэлцээд явъя. Гишүүд өөр өөрсдийнхөө байр сууриа саналаа хэлээд явъя. За, ийм улс төрийн асуудал байна. Нэгдсэн нэг ойлголтонд хүрээд явъя. За, эсвэл зарим гишүүд бас санал гаргадаг. Энэ дээр бүлгийн нэгдсэн шийдвэр гаргаад явъя. Бас нэлээд олон өнцгүүд яригдж байна ч гэдэг юм уу. Ийм зүйл байгаа. Тэгээд тэр анхны хувилбараар бол батлагдсан гэсэн үг биш. Энэ чинь одоо бас сайжирнаа л гэж байгаа. Тэгээ яг зүгээр зарим одоо оноожуулж байгаа хэсгийг би ч бас өөрөө танд ярианыхэнд хэлсэн шүүмжилсэн гишүүд. Тэгээ энийг засаж залруулъя гэсэн. За улс төрийн дэмжлэг энэ тэр үзүүлэх хэсэг асуудал энэ тэр бол эндээс хасах ёстой гэдэг байр суурийг ч би бас хэлсэн байгаа. Энэ өөрөө эргээд тодорхой одоо яг эцсийн дүндээ жишээ нь улс төрийн дэмжлэг гэхээр байнгын хорооны дарга болох хэсэг асуудал намын тодорхой удирдлага, улсын хурлын удирдлагууд бас санал болгодог боловч эцсийн дүндээ улсын хурлын гишүүд одоо нам харгалзахгүйгээр дэмжсэн тохиолдол болдог. За одоо магадгүй засгийн газарт ажиллах хүн чинь ерөнхий сайдын бүрэн эрхийн асуудал байхгүй. Тэгэхээр гэх зэрэг одоо ийм зүйлүүд бол шаардлагагүй. Улсын хурл одоо тий хууль болон эсвэл одоо Монгол Улсын үндсэн хуулиар заасан ерөнхий сайдын онцгой бүрэн эрх талдаад чамд бүлгийнхаа одоо нэгдмэл байр суурийг ч гэдэг юм уу эсвэл хэлсэн тохиолдолд оноо өгч бас улс төрийн дэмжлэг үзүүлнэ гэдэг зүйл бол байж болохгүй. Тэр чинь ерөнхий сайд хэн байна? Тэр хүний өөрийн бүрэн эрхийн асуудал байхгүй хэнтэй ажиллах. За хоёрдугаарт яг зүгээр нэг ийм зүйл байгаа. Нэг одоо ам хаах гээд байгаа биш. Яг зүгээр гишүүдийн итгэх оролцоог нэмэгдүүлэх гэдээсэн. Бид нар яхаар миний хувьд бол улсын хурлын гишүүний яг үндсэн хууль тогтоох үйл ажиллагаан дээр бол ийм оноожуулалт бол шаардлагагүй. Харин улсын хурлын гишүүний одоо үндсэн үйл ажиллагааны бас заримдаа одоо нэмэлтээр гэдэг цаг үеийн шинжтэй гарч ирдэг цэцэд улсын хурлыг томилох, сонсголыг удирдах, тодорхой хууль боловсруулахын ажил дээр ч гэдэг юм уу ийм юмнуудыг бас гишүүдээ бас цаг одоо тий зав зарцуулж байгаа учраас идэвхжүүлдэг ч юм уу энийг нь бас одоо дэмжиж урамшуулдаг байж болно. Тэгэхдээ энэ нь одоо яг таны одоо харж байгаа өнцгөр юу тэр хэвлэл мэдээлэл гарсан анхны хувилбараар тэр зүйл бол батлагдаагүй. Тэгээ манай бүлгийн асуудал бол харьцангуй одоо суурь асуудал дээр ярьдаг болохоос биш одоо жижиг орж байгаа асуудал болгон дээр нэг хайрцаглаад яриад идэх зүйл байхгүй. Тэгээд энэ нөгөө улс төрийн дэмжлэг гэдэг маань одоо нөгөө намаас сонгуульд нэр дэвшүүлэх чинь улс төрийн дэмжлэг мөн биз дээ тий? А ер нь бас яг хав сонгуулийн циклтэй үед бол мөн. Тэгэхдээ наана нь одоо тий улс төрийн дэмжлэгүүд бас энэ тодорхой байнгын хорооны даргад байдаг юм уу тий засгийн газарт ажиллах энэ тэр гэдэг асуудлууд бас яригддаг юм билээ. Тэгэхдээ энийг нь би түрүүн хэллээ. Энэ бол Монгол Улсын ерөнхий сайдын онцгой бүрэн эрх хэнтэй ажиллах, хэний кабинетэд ажиллах тэр хүний асуудал байхгүй. Тэгэхээр ийм зэргүүдийг бид нар бас ярьсан. Шаардлага байхгүй гээд. Тэгэд энэ засварсан хувилбараа хэзээ оруулж ирье гэж байгаа юм. За яг хөө тэгэл одоо бидэд бас энэ дүрэм журам дээр бас сүүлд дахиад нэг бас сонслоо. Бас юмудаа бас бүлгийн удирдлагуудаас бас танилцуулсан. Ийм зүйлүүд ингээ явж байгаа. Тэгээд бас тэр бол яг бидэд дотооддоо асуудлаа яриа явж байгаа тийм л зүйл. Тэгээ энэ бол нэг тийм гишүүдийн үзэл бодол байд юм уу цаашдаа сонгуульд дэвших дэвшихгүй асуудлыг шийдэх гээд байгаа зүйл ерөөсөө биш. Тийм үү. За баярлалаа. За энэ нэг сүүлийн үед нэг 400 хүний тухай яригдаад эхэлсэн. Энэ төрийн өмчит компани, улсын үйлдвэрийн газарт бүтээмжийн менежер, хяналтын менежер гэх нэршил бүхий дэд орлогч дарга захирлын статустай албан тушаалыг бий болгож томилон ажиллуулж одоо бүр ажиллуулаа эхэлсэн байлээ шүү дээ. Баахан улсууд ийш тийш нь томилчихсон байл. Энэ ямар учиртай юм бэ? Энийг та бүхэн одоо засгаас нь асуув. Асууж байна. За би ч одоо улсын хурлын нөгөө намрын чуулган дээр төсөв батлах үеэс л энэ асуудлыг хөндөж тавьж байгаа. За. Ерөнхийдөө аливаа одоо төрийн байгууллага институцийг байгуулахдаа тэр байгууллага ямар чиг үүрэгтэй юм бэ? Ямар бүрэн эрхийг хэрэгжүүлэх гэж байгаа? Эсвэл төрийн ямар чиг үүргийг гүйцэтгэж ямар бүтээмж бий болгох гэж байгаа? Ямар асуудлаар дэмжлэг үзүүлэх гэж байгаа гэдэг ерөнхийдөө хуулиар л тодорхойлдог. Жишээ нь яам агентлагуудыг чинь ерөнхий сайд өөрөө бүтцээ тодорхойлдог боловч засгийн газар бүтэц бүрэлдэхүүний хуулиар бид нар баталгаажуулж өгч байгаа юм улсын хурл. Яг үүнтэй адилхан за яг жишээ аваад ярья, нийгмийн даатгалын үндэсний зөвлөл байд юм уу, гэмт хэргээс урьдчилан зэрэглэх зөвлөл, оюуны өмчийн зөвлөл ч байд юм уу, ийм зөвлөлүүд чинь дандаа хуультай. Хууль дээр энэ байгууллага энэ салбар дундын хууль дээр хангахад ийм байна. Хэн тэргүүлэхийг тодорхой зааж өгдөг. Гэтэл хуулиар одоо яг чиг үүрэг нь тодорхойлогдоогүй хуулийн гадуур гэсэн үг. Маш олон одоо гоёмсог нэртэй ийм байгууллагууд байгуулагдсан. Юу хийж байгааг нь мэдэгдэхгүй. Тэнд хэн ажиллаж байгаа нь тодорхойгүй. За ямар ч байсан тодорхой хүмүүс ажиллаж гин гэдэг мэдээлэлтэй. За заримдаа одоо сонгон шалгаруулалтаар томилогдсон хэсэг нь мэдэгдэхгүй. Сүүлдээ зарим одоо олон нийтэд ил гарч байгаа хүмүүсүүд нь яамдуудын урдуур гарч бодлого тодорхойлж гин гэх зэрэгээр яригддаг. Бид энэ асуудлыг ингэж хийх гэж байгаа гээд. Яг эцсийн дүндээ тэр асуудлыг шийдэж чадаагүй эсвэл бодлогын буруу асуудал гарвал хэн хариуцлах вэ? Засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний хуулиар тухайн асуудлыг хариуцсан салбарын сайд нь хариуцах гэдэг юм уу? Тэр гоёмсог нэртэй салбар хороонууд байгаад байна уу гэдэг ийм зүйлүүд яригдсан учраас би бас анх намрын чуулган дээр төсөв хэлэлцэх үеэс л энэ асуудлыг шүүмжлэлтэй хандаж эхэлсэн. За сая бас. Улсын их хурлын гишүүн Энхбаяр Мэндсайхан нарын гишүүдтэй хамтраад Монгол Улсын ерөнхий сайдад бол асуулт тавьсан. За, энэ одоо ямар шийдвэрийн дагуу юу явж байгаа вэ? Хичнээн зөвлөл, хороо, комисс, төв гэдэг нэртэй байгууллага байгуулагдаж байна. Хичнээн хүн ажиллаж байна гэдэг зүйл бас яригдж байгаа. Дээрэс нь яг таны асууж байгаа тэр бүтээмж, хяналтын менежер. За, бид тухайн компаниг бүтээмжтэй ажил, тухайн компаниг хуулийн дагуу үйл ажиллагаа явуулахыг одоо ажил гэдэг байдлаар гүйцэтгэх захирлыг ТУЗаасаа томилогдсон байна. Хяналтыг ТУЗ тавь гэж хэлсэн байна. Гэтэл өнөөдөр Арсан намын дарга байд юм уу, Доржханд сайдын бас тайлбаруудыг би үзсэн. Тэр ТУЗ ажлаа хийж чадахгүй байгаа мэт одоо бас хажуугаар нь засгийн газар хүн томилохоос өөр аргагүй байсан гэж тайлбарууд явж илээ. Би энэтэй огтоосоо санал нийлэхгүй байна. Тийм шүү дээ. Тэр чинь ТУЗ хяналтаа тавь гэж гүйцэтгэх захирлаа томилоод хяналтаа тавиа явдаг. Компани хууль болоод төрийн өмчийн хуулийн процедур байгаа. Ийм одоо инээдтэй аргалсан ийм зүйл ярьж болохгүй гэдэг зүйлийг би хэлж байгаа. Тэгээ ерөн зүгээр яг улс төрийн томилгоо явж байгаа гэдэг нь одоо нууц болсон, тийм. Нууц биш болсон. Тийм. Тийм. Тэр чи одоо тэр нам намаас квот квотоор очиж байгаа юм гэсэн. Тэгээд Тэгээ яг зүгээр миний энд эмзэглээд байгаа зүйл бид бас эдийн засаг дахь төрийн оролцоог багасганаа. Энэ төрийн өмчит компанийг дагасан энэ одоо тий авилгал байд юм уу? Ер нь баялагын зөв бус ашиглалтыг бас зогсооно гэж бодоод бас сонгуулиар 3 нам ер нь бүх улс төрчид амласан. Бүх улс төрчид. Бид энийхээ төлөө байх ёстой болохоос биш амаараа ярьчаад үйлдлээр эсрэг явж болохгүй. За, хоёрдугаарт ер нь манай энэ авилгалын төсөөллийн индексийг бас хойш татдаг зүйлүүд энэ улс төрийн намын сахиулж тендерийн хуулиас гадна төрийн өмчит компаниудын засаглалын асуудал байхгүй. За, тэгээд энэ эдийн засаг дахь энэ нөхцөл байдал тэлэх тусам, тоо ошрох тусам энэ төрийн өмчит компаниуд одоо томоохон одоо баялагийг эзэмшиж одоо дотоодын нийт бүтээгдэхүүн болов эдийн засгийн одоо үзүүлэх нөлөө томрох тусам л хувийн хэвшлийн орон зай багасна гэсэн үг. Тэгэхээр энэ дээрээ бид одоо бас их зөв алхмыг хийхгүй бол энэ авилгалын төсөөллийн индекс ч гэсэн цаашдаа л ерөөсөө үзүүлэхгүй ер нь бодит эдийн засгийн өсөлт рүү явхад хувийн хэвшил хойно үлдэх гэдэг. Тэгэхээр бид бас ерөөсөө энэ асуудлыг жоохон цэгцэлье л гэдэг л байр суурин дээр бүгд байгаач гэдэг л би уриалаад байгаа. Тийм. Тэгээ одоо энийг одоо болиулах гэдэг юм уу? Ингэхийн тулд одоо их хурл маань шийдвэр гаргах хэрэгтэй юм уу? Яах хэрэгтэй юм? Ер нь тех шаардлага байна. За, яг зүгээр уг асуудлыг ярихаар ингэдэ. Төрийн өмчийн хууль, за 96 оны хууль бий. За, компанийн хуулиараа зохицуулаач болно гэдэг. Яг эцсийн дүн яг олон улсын байгууллагын өгсөн зөвлөмж энэ тэрээр бол энэ асуудлыг энэ хуулиудын хүрээнд шийдчих бололцоо байгаа боловч энэ улс төрийн хүсэл сонирхол юм уу эсвэл сонгуулийн ээжид сонгуулийн дараагаар явж байгаа энэ улс төрийн үйл явцаас харахад шийдэгдэхгүй. Дандаа улс төрөөс хараат гэдэг юм уу, хэн нэг одоо тэ хүний улс төрд сонгуульд явж исэн ч байд юм уу. Ийм хүмүүс очиж байгаа учраас энийг зайлшгүй шийдэхийн тулд сая яг Монгол Улсын засгийн газраас хууль өргөн барилаа. За, би яг өөрөө энэ хууль дээр нь 18 оноос хойш ажиллаж боловсруулсан ба. Хуучин бол төрийн болон орон нутгийн өмчит компанийн хууль гэж байсан. Сая шинэ дэгийн хуулиар бүх хуулиуд буцацсан. Хэлэлцэж хэмжээгүй байж. Тэгэхээр одоо сая Монгол Улсын засгийн газар тэр дундаа яг учрал сайдын асуудлыг ахалж орж ирлээ. Тэгээд одоо төрийн болон орон нутгийн өмчит компанийн засаглалыг сайжруулах, бүтээмжийг сайжруулах чиглэлтэй ийм хууль орж ирж байгаа. Ингэж хуулиар хайрцаглаж энэ сонгон шалгаруулалтыг нээлттэй болгох, за улс төрийн шийдвэр гаргаад одоо төсвийн гадуур төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлдэг болиё. Компани ашигтай ажиллавал төр өөрийнхөө хувьцааныхаа ногдол ашиг хэмжээгээр төсөвтөө эхлээд авч байгаад дараа нь тэрийг юунд зарцуулах гэдгийг улсын хурлаараа хэлэлцдэг байхгүй бол за төмөр зам барь. Нэг компани чинь бүтэн тэгж штэ одоо. Нэг нүүрс зараад тах шүү. За төмөр зам барь. Зам барь. За энэ хэсэг дээр тийм юм хий гэдэг. Ингээ яваад байхаар энэ компани чинь сүүлдээ ингээд засаглалын үйлдвэрийг санхүүжүүл. За гэх жишээ нь тий. Маш олон юм байгаа. За энэ нэг сүүлийн үед одоо энэ баялагын сангийн хуулийг хэрэгжүүлэхийн тулд одоо энэ стратегийн ордыг эзэмшиж байгаа энэ хувийн хэвшлүүдтэй хэлэлцээр хийнэ гээд засгийн газар маань ингээд нэг бэт томилсон байна. Батсандан гэж хүнийг томилсон байна. За тэр хүнийг ямар шалгуураар яаж томилсон бол би тэрэн дээр бол их гайхаж байгаа. Зүгээр миний асуулт юу байна вэ гэхээр энэ нөгөө стратегийн орд гэдгийг за яг 2007 онд тодорхойлчих. А тэгээд. Тэр чинь нөгөө нэг хувийн эзэмшилд ингээд тэр төр тэртээ зөвшөөрлөө өгөөд ингээд зарим ордуудыг өгчихсөн байж ээж нөгөөдүүл чинь хөрөнгө оруулаад гадна дотно ч байд юм уу, хөрөнгө оруулаад ингээд ажиллаад ингээд ашигтай ажиллаад ирж байсан чинь 19 онд одоо энэ баялагын сангийн хууль гэдгээ батлаад араас нь нөхөж, тийм ээ. Тэгээд одоо өө чи 2007 8 оноос хойш чи зөндөө яатсан байж шүү дээ. Энэ хуулийг зөрчсөн байж тэгээд нөгөө 10 хэдэн жилийн дараа гаргасан хуулиа нөгөө хувийн хэвшилтэд тулгаад ийм яваад байна гэж би ингэж хараад байгаа шүү. Яг цаг хугацааны логикийн хувьд та бас яг ерөнхийдөө бас зөв харж байна. Би бол одоо бас чуулган дээр энэ асуудлыг хэлээд байгаа. Хэлсэн үү? Хэдийгээр бас уул уурхай ашигт малтмалын чиглэлийн одоо мэдлэгтэй, гүнзгий мэдлэгтэй хүн биш боловч бидэд энэ салбараар тэжээлгэж байгаа. Энэ салбар улс эх орныг одоо зүтгэж явж байгаа гэдгийг би мэдж байгаа. Улс орны одоо эдийн засгийн 90% нь уул уурхаагаас хамааралтай байна. Өнөөдөр тэтгэвэр тэтгэмж, энэ сургууль цэцэрлэгийн багш нарын цалин, эмч нарын цалин, за өнөөдөр энэ бүтээн байгуулалтын ажлууд бүгд эндээс орж ирсэн орлогоор явж байгаа. За энд одоо уул уурхай маань зөвхөн нүүрс тэснээс хамааралтай байдаг. Бусад одоо ашигт малтмалыг бас эдийн засгийн эргэлтэнд оруулах асуудал тодорхойгүй. За сая тэгээд үндсэн хуулийн өөрчлөлтөөр яг ийм зүйл явчихсан учраас миний хувьд юу хэлж байгаа гэхээр энэ ашигт малтмалын хуулийн одоо асуудлаа хууль эрх зүйн орчноо сайжруулад нэмэлт өөрчлөлт оруулах бол нэмэлт өөрчлөлт, эсвэл шинэчлэх бол шинэчлээд уул уурхайн бодлогоо тодорхой болгомоор байна. Яг энэ 19 онд орсон энэ 6-гийн 2-д орсон өөрчлөлтийг одоо амилуулахаас өөр арга байхгүй. Үндсэн хуулиа дааж мөрдөнө шүү дээ бидэд. Тэгэхээр энэ хүрийн юу гэж ойлгох гэж байгаа? Өмнө нь байсан одоо ашиглалтанд орсон стратегийн ордууд дээр бас юу гэж ойлгох гэж байгаа? Энэ буцааж үйлчлэх асуудал үндсэн хуулийг дагаж мөрдөх журмын хууль болон энэ ашигт малтмалын хуулиараа юу гэж орж ирэх гэж байгаа? За тэгээ яриа хэлцээр энэ чигтээ явж байгаа бол ганц нэгээр нь биш. Бөөнд нь оруулж ирээд асуудлыг нийтлэг зарчмаар шийдэх. Тэрнээс биш одоо бид нэг компанийн асуудлыг яримааргүй байна. Тийм ч одоо шаардлагыг би бол бас одоо хэлж байгаа. Асуудал байвал улсын хурлын тэр 2007 онд баталсан тэр тогтоолыг шинэчлэх. За ямар ордуудыг энэ цаг үе дээр хуульд нийцүүлэх ёстой юм. Хэлэх юм бол ашигт малтмалын хуулийн одоогийн хуулиар дотоодын нэгт бүтээгдэхүүний 5% хүртлийг үйлдвэрлэх боломжтой тэр ашигт малтмалын ордуудыг стратегийн орд гээд байх шиг байна. Зөвхөн бид тодорхой тойм зууны юм нэг яриад байгаа боловч зарим одоо бүлэг ордуудыг чинь ингээд лицензээр нь хэсэгчилж өгöd шүү дээ. Хуваагаад стратегийн орд биш болгоод байгаа байхгүй. Гэх зэргээсээ ингээд асуудлуудаа эхлээд тоглоомын дүрмийг ойлгомжтой болчоод за энэ хуулийн хүрээнд үйлчлэх асуудал дээрээ энэ одоо ашигт малтмалын лиценз эзэмшигчтэй яриа хэлцээрт орно гэдэг зүйлээ зарлая л гэдэг. Ийм логик магистралыг ярьж байгаа. Яг үнэн. Ингээд явах хэвээр. Түүнээс биш одоо бид нэг компанийг гаргаж ирээд бусдууд нь ярьдаггүй. Түрүүчээсээ эхлээл одоо сая учир сайд ч бас л тодорхой мэдээллүүд хийж гин. Тэр төгрөг нуурын орч гэнэ үү бас 250 сая доллар зарагдсан л гин. Өшөө одоо тэгээд ямар ямар ордууд байгаа. 39 орд байгаа гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр юмыг бас яг хийвэл бас ялгамжтай биш нийтлэг одоо юу гэдэг те одоо асуудлыг яг зарчмаар нь ярихгүй бол бас ингээд энэ дээр чи олон нийт бас төрөгчөж байгаа. Ерөөсөө нэг компанитай дайн зарлаад байгаа юм уу? Яг л ийм асуудал байгаа. Тэгэхээр бидэд бас үндсэн хуулийн одоо энэ өөрчлөлтийг бас хүндэтгэж байна. Одоо хэдийгээр үр дагаврыг нь би бол хувьдаа жоохон бас алстаа яадаг бол гэж харж байгаа. Тэгэхдээ энэ үндсэн хуулийг амилуулах ёсхийг одоо засгийн газар хичээх ёстой. Улсын их хурл бодлогоор дэмжих ёстой. А энээс нь харин орж ирсэн орлогыг одоо ёстой нэр чулуу болох ёстой гэдэг шиг зөв зөв зарцуулах ёстой л асуудал байх даа. Тий, би түрүүн бас танаас сая би бас буруу асуусан байх шүү. Энэ нөгөө үндсэн хуулинд 19 онд өөрчлөлт хийгээд а энэ чинь нөгөө баялагын сангийн хуулиа болохоор 24 онд баталсан. 24 онд та. Тий. Жишээлбэл би одоо MCS дээр ярих гэдэг юм л да. 2008 онд засгийн газартай гэрээ хийгээд тэр ордыг чинь баахан хөрөнгө оруулаад 19 биш 8-аас одоо 24 он хүртэл хийдیں۔ 16 жил зайдвал хөрөнгө оруулаад чинь гадна дотноос мөнгө босгоод ингээд ажиллаад ингээд нэг ашигтай тэр чинь нэг нүүрсний үнэ унаад баахан хөөрхий өрөнд ороод тэгж л байсан үе чи би. Тэгээ ингээд арай гэж нэг ингээд босоод ирэхэд нь араас нь хууль баталж байгаад 24 онд тий. Ингээд тэр компани тэр ач тэгч гэж байна. Одоо энэ гээд ингээд эн чинь нөгөө гадаадын хөрөнгө оруулагч, за гадаад дотоодын бүх хөрөнгө оруулагч энийг ч бод хараа сууж байгаа шүү дээ. Энэ улс чинь араас нь хууль батлангуутаа. Урд нь хийсэн ашгаа авъя дээр гэж ингэж шахдаг айл байна шүү дээ гээд ингээд. Яг одоогор ч бас харьцангуй арай ч тэр зүг лүүгээ яригдаагүй болов гэж би бодож байна. Зүгээр олон нийтэд янз янзын мэдээлэл энэ тэндээс яваад байх шиг байна. Засгийн газар бас албан ёсоор одоо бас тодорхой хэмжээний усын их хурлын тогтоолыг update хийхээс эхэлнэ гэж сая хэлж байгаа шиг байна. Гэхдээ би бол үндсэндээ үндсэн хуулийн 19 оны өөрчлөлтийг дагаад үндсэн хуулийг дагаж мөрдөх журмын хууль дагаж мөрдөх журмын асуудал батлагдсан. За, тодорхой улсын хурлын тогтоол батлагдаад үндсэн хуулийн үзэл санаатай нийлүүлж хуулийг сайжруулах юм дээр ашиг томтолын хууль угаасаа байдаг. Тэгэхээр ядаж эхлээд ажлын хэсэгт орчихсон юм байна. Эхлээд тэр ажил үндсэн хуулийг дагаж гарч байгаа улсын хурлын тогтоолоор батлагдсан ашиг томтолын хуулийг сайжруулна. За, баялагын сангийн хуулийг баталсан юм байна. Баялагын сангийн хуулийг батлахдаа бас дагаж мөрдөх журмын хууль дээр өмнөх ашиглалтанд орсон байсан дээр юу гэж байгаа? За, ашиглаж амжаагүй ордууд дээр юу гэж байгаа гэдэг бас шилжил бүх юма тодорхой болох хэвээр. Ингэж иж тодорхой хөрөнгө оруулагч болон тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй хэлэлцэрт орох асуудал процедурын дагуу яваасаа гэж би хүсэж байгаа. Тийм. Тэр нэг юм дараалал нь алдагдчихсан байгаа. Тийм, энэ дээр бол та хоёр санал нэг байгаа юм байна шүү. Баярлалаа. За, энэ гаднаас ажиллах хүч авах хууль гээд эхлээд та нэг хоёр гишүүн та хоёр оруулаад баахан баалуулаад доромжлуулаад тэгээд тэрийг татаад та тэгэхдээ сая буцаад өргөн барьчих шиг болсон, тийм ээ. Яг ямар засвар масар өргөн бариагүй байгаа. Аа за. За, яг зүгээр асуудлуудыг ингээд хувийн хэвшлийн форумууд яг энэ асуудлыг л ярьж байна. Аа за. За, хэдийгээр ингээд бас төр засгийн үйл ажиллагаа бас янз янзын л байна. Татвар нийгмийн даатгалын шимтгэл өндөр байна. За, хэдийгээр ийм боловч бид нар бас нэг үйл ажиллагаа бизнесээ тогтвортой өргөжүүлээд явъя гэхээр ажил хүчгүй болчлоо. За, манай энэ ажил хүчний асуудал чинь ерөөс хүн ам зүйн асуудал юм. 1992 оноос хойш 2006 он хүртэлх Монгол улсын хүн амын төрөлт 40%-аар жил тутам буурч ирсэн байдаг. Тэгээд энэ хүн ам зүйн 40% бууралт дээр ерөнхийдөө 500 мянган 18-аас 31 насны өнөөдрийн байдлаар шүү. 31 насны хүүхэд залуучууд уг нь одоо тэр хүн амын өсөлтөөрөө яг хэвийн хадгалж явсан бол төрөх байжээ. Бид төрүүлж чадаагүй байна. Мэдээж нийгэм эдийн засгийн нөхцөл байдал амаргүй байсан байх. Янз янзын хүчин зүйлээс болоод энэ 500 мянган хүн одоо бас хорвоод мэндлээгүй учраас бид хэдийн энэ эдийн засгийн өсөлт багтаамжаад байгаад яах аргагүй энэ асуудалд орж байна. За, дээрэс нь яг нэг 160 200 мянган хүн гадаад бас байна. Гэх зэрэг ингээд яг ийм суурь нөхцөлүүд байгаа. Хоёрдугаар бид чинь эдийн засаг тэлэх тусам үйлдвэр завод дээр ажиллах хүний тоо хэрэгтэй болоод байгаа байхгүй. Тэгэхээр энэ асуудлыг шийдэх бас нэг юм бол мэдээж гадаадаас ажиллах хүч. За, ажиллах хүчээ авъя гэхээр бусад орны эдийн засаг нь өндөр, жишээ нь Австрали улс чинь ерөөсөө жижиг аж ахуйн нэгж байгууллагуудаа нэг 1000 хүрэхгүй доллар. За, үнэхээр том аж ахуйн нэгж байгууллагуудаа бас тэрнийг арай нэг жоохон өндрөөр нь тогтоож явах жишээт. Гэтэл өнөөдөр хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ сая 4 сарын 1-ээс буюу өчигдөр 3 хоногийн өөрчлөгдөөд үндсэндээ ингээд 700 900 792 мянга болчлоо. Яг энэгээр тооцохоор чинь жишээ нь нэгхэн ажилтан авчрахын тулд жилд 19 сая төгрөг төлөхөр. Сард сая 500 одоо 80 гэж юм уу. Зөвхөн цалингаас нийгмийн даатгалаас гадна шүү. Тэгэхээр томчууд нь бол энийг ингээ авчирж уул уурхайн тэр болоод байдаг. Авчраа чөлөөлөчдөг. Гэтэл өнөөдөр нэг одоо үйлчилгээний салбарт ажиллаж байгаа эсвэл нэг тодорхой жижиг дунд үйлдвэрлэл авчрах бололцоогүй. Авчирсан чинь маш хүнд том зардалтай байдаг. Квот нь олдохгүй байна. Тэгээ хоёрдугаарт яг зүгээр дунджаар нэг 300 саяын одоо борлуулалттай нэг жижиг үйлдвэрлэлийг ганц инженер авчираад тоног төхөөрөмжөө суурилуулаад жигдрүүлээд ингээд явъя гэхээр тэр зардлаас гадна бараг одоо тэр 19 сая төгрөгийг жилд зарцуулах юм бол нийт одоо борлуулалтын орлогын 7%-ийг зарцуулж байгаа байхгүй. Нэг хүнд шүү дээ. Тэгэхээр энэ яаж томрох вэ энэ аж ахуйн нэгж. За, хоёрдугаарт 30-аад мянган залуу ажил хайж байна гэж байгаа. Энэ залуучуудыг дагаж сургаж иж бид нар маш хурдтайгаар энэ залуучуудад өндөр цалингийг өгөх бололцоо бүрдэнэ. Ерөөсөө бусд орны хүмүүс тэр тэгж бусдаас суралцаад сурч авсан мэдлэгээрээ тэр ажлын байрыг хадгалаад илүү их бүтээмжтэй ажилладаг, өрсөлдөх чадвартай болдог. Энэ философоор тэр хуулийг өргөн барьсан. Яг хөө харамсалтай нь миний хувьд бас жоохон туршлага дутлаа. За, тэгээд одоо яг хөө зүгээр бас ойлголтуудыг бас анхнаас нь санаатаар буруу гэж. Яг хөө зүгээр одоо тэгээд яг хөө эцэст нь янз янзын нөгөө уламжлалт нэг цөөн хүмүүсийн хийдэг л технологийн дагуу хятад гэдэг л нэр хочтой болоод явж байна. Гэхдээ яг энэ асуудлаас нэг ухарч буцахгүй. Засгийн газраас бас тодорхой хуулийн төсөл өргөн баригдсан байгаа. Бас энэ асуудлыг ер нь зарчмын хувьд ил тод нээлттэй болгоно л гэж байгаа. А түүнээс биш. Тэр 280 мянган Хятадыг оруулж ирэх гээд байгаа зүйл байхгүй. Угаасаа ийм хэмжээний Хятад оруулж ирэх одоо боломж ч байхгүй хоёрдугаарт давхар давхар ийм квотууд байсныг энэ л арилгая гэсэн. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсын одоо аюулгүй байдалтай холбоотой бас квот байдаг. Өөрөөр хэлэх юм бол гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуулийн 15-ын 2 гэдэг хэсэг дээр Монгол улсад хувийн эрхээр зорчих гадаад улсын хүн амын хэмжээ Монгол улсын хүн амаа 3% тэнцүү байдаг. Өнөөдрийн байдлаар 3 сая 500 мянган иргэн гэдэг чинь Монгол улсад 105 мянган гадаадын иргэн одоо ямар нэгэн байдлаар нэгэн зэрэг амьдрах боломжтой. Тэнд нь зуульчид ч багтана, ажиллагч багтана, түр зуур орж ирээд дипломат корпуст ажиллаж байгаа хүмүүс багтана. За энэ 3%-аас 1% нь нэг л улсын иргэн. Өөрөөр хэлэх юм бол одоо Хятад байдаг юм уу, Солонгос байдаг юм уу? За бусад орноос бол 35 мянган хүн л дээд нь байж болно гэсэн үг. Тэгээ ер нь хятадч манайхыг бас тоож орж ирэхээргүй болсон байна. Тийм байна. Тэгээ ерөнхийдөө зүүн өмнөд Ази болон ганц нэг энэ станы орнуудаар улирлын чанартай ажлууд дээр л орж ирэх сонирхлууд ер нь байгаад байх шиг байна. Тий, тэгээд энэ 14 мега төсөл гээд бид чинь том юм зарлчихсан. Тэрийгээ хийх ажил хүчгүй байж байдаг. Яг зүгээр мега төслийг бол шийдэх гээд байгаа юм биш. Энэ бол ингээ гарцаа байхгүй хоёрдугаарт яг ер нь зүгээр нэгэн зэрэг энэ 14 мега төсөл хэрэгжих бололцоогүй нэг хоёроороо ээлжлээд явна. За ер нь зүгээр энэ үйлчилгээний салбар өнөөдөр ингээ зуучдад үйлчилж байгаа үйлчилгээний салбар ч хүртэл зочдууд л ажиллах хүн байхгүй байх жишээний. Тийм. Яг зүгээр олон давуу тал байдаг юм байна. Ажил хүчийг бас ингээ оруулаад ирэхээр надад над руу нэг хүн бичиж байгаа юм л да. Би ресторан дээр нэг менежерээр нэг Филиппин залуу авчирсан. Тэгтэл үйлчилгээний соёл стандартаа нэлээд сайжруулаад өөрөө ч бас олж хараагүй юмнуудаа харлаа. Дагаад бас хөөрхөн энэ менежментээ сайжруулахаас гадна энэ зөөгч гэдэг юм уу үйлчилгээний салбарт ажиллаж байсан залуучууд маань 6 сарын дотор бүгд хөөрхөн англиар ярьдаг болж байна. Одоо даанч квот нь алдахгүй маа хичин байдаг бол нэг ганц хүн авчираад тавьчмаар байна гэх. Гэх зэрэг ингээд залуучууд хүртэл суралцдаг юм байна. За нэг өлөн шүтэрдэг цех ажиллуулдаг гэсэн залуу байна. Сая ингээд Япон руу ингээд эмнэлгийн тэр мэс заслын утас хийхэд өлөн нийлүүлдэг байсан юм аа. Тэгээд яг гоо зөвхөн яг тэр Японы тэр эмнэлгийн тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг компани шаардлагын дагуу бас нэг шувтрахад жоохон арга зүй хэрэгтэй байдаг۔ Тэрийг нэг авчираад нэг хүн авчираад нэг 10 хүн сургаад авах гэхэд л квот олдохгүй. Тэгээ компаниуд эцсийн дүндээ сүүлийн үед яаж ирэхээр аялал жуулчлалын визээр орж ирээд хууль зөрчиж ажиллуулж байна гэсэн үг. Тий. За энэ ажил нь урагшлаасай гэж би бас өөрийнхөө хувьд бодож байна. Тий. За та Улаанбаатар хотын орлогч дарга бас нэлээд сар мар жил хийж яадаг билээ? 8 сар 9. 8 сар хийсэн тий. Тэгэхээр одоо та энэ Улаанбаатарын асуудалд бас их анхаарал тавьж ажилладаг байх одоо хүртэл гэж бодоод би танаас ямар асуудал тэгэхээр одоо энэ нэг бид нар чинь нөгөө хот суурин тосгоны хууль үл юу лээ? Тийм хуулиар чинь нөгөө сонгуулийн өмнө баталсан. Тэрүүгээр чи одоо бид нар 26 оны 1 сарын 1-ээс чинь 14 хот болж салах гэдэг шүү дээ манай Улаанбаатар чинь одоо. Тэгээ энэ хуулийн хэрэгжилт, энэний бэлтгэл ажил яаж явж байгаа юм бол яагаад ч мэдэхгүй иргэн хүний хувьд Улаанбаатар хүний хувьд одоо надад тэрний дээр бэлтгэл ажил ч гэдэг юм уу бид нар тийм юм руу очих гэж байгаа гэдэг юм лав надад ерөөсөө мэдэгдэхгүй байгаа юм. Яг энэ хуулийн хэрэгжилтийг бэлтгэл ажил жоохон таарах юм байна. Нуугаад яг. За тийм байх. А энэ бид бас нэг зүгээр нэг тохиолдолд хийчихээгүй. Энэ бас л 19 оны үндсэн хуулийн өөрчлөлтөөр үндсэн хуулийн 57 дугаар зүйл дээр засаг захиргааны нэгж буюу одоо энэ дүүрэг гэсэн үг шүү дээ. Эсвэл нийслэл аймаг гэсэн үг. Энэний зарим чиг үүргийг хот тосгонд шилжүүлж болно. Засгийн газрын өргөн мэд улсын их хурал шийдвэр гаргана шүү гэдэг энэ үзэл санааг амилуулж хийсэн. За хоёрдугаарт яг Монгол хүний сэтгэхүй дээр ерөөсөө хотод гэдэг тэмүүлэл байгаа. Тэгээ хот гэдэг зүйлийн статус руу шилжүүлж ядаж аймгийн төвүүд чинь нэг хот төлөөлөгчтэй болох юм байна. Хүн лугаа ч эхэлсэн бодлогоо бодох юм байна. Анхнаасаа энэ утаа хөрсний бохирдлоо бас бодож эхлэх юм байна гэдэг концепцээр энэ хуулийг бол баталсан. За жишээ нь одоо ингээл бусад орнууд чинь бол дүүрэг гэнэ үү хот гэнэ үү заримдаа ер нь одоо нэгдлүүдээр л нийслэл бүрддэг байхгүй. Жишээ нь одоо Токио хот чинь 40 хэдэн хотын нэгдэл шүү дээ. Өө за. Тий. Яг л энэ жишгээр бид нар бас хандаж Улаанбаатар хотыг л 14 хотод хувааж болох юм байна. Хот гэдэг энэ статусаараа дамжуулаад иргэддээ орон нутгийн удирдлагыг нь ойртуулж өгье. Өөрсдөөс нь сонгодог болъё гэдэг концепцийг хийсэн. Өөрөөр хэлэх юм бол улс төрийн сонгуулийн үр дүнд биш иргэд өөрөө хотын захирагчаа сонгодог. Тий. За дээрэс нь хинээр тэр орчноо хотынхаа менежмент, хог хаягдлын менежмент ойр зүйн асуудлаа шийддэг байх. Тэгээ ер нь яг зүгээр гол асуудал эрх мэдэл нийслэлийн засаг дарга болон 9 дүүргийн засаг дарга дээр төвлөрчөөд ирснийг задлаа л гэсэн. Өнөөдөр хорооны засаг даргаар орохоор асуудлыг шийдэхгүй би дамжуулж уламжлалын ихээр иргэд чинь уурлаад шүү дээ. Юу хийж сууж байгаа юм? Бид нар татвар төлөгчдийн мөнгөөр энд суух хэрэггүй байгаа. Асуудал шийдэхгүй юм бол. Тэгэхээр нөгөөдүүл чинь шийдэх эрх мэдэл алга, төсөв алга, хүний нөөц алга. Тэгэхээр энийг л задал тийш ойртуулъя гэж байгаа байхгүй. Тэгээ зарим дүүргүүд маань одоо 400 мянган хүн амтай болцсон байна. Жишээ нь одоо газрын асуудлыг шийдэхийн тулд ганц л засаг дарга ажиллаж байгаа шүү дээ. 400 мянган хүний дараа үйлчилгээ авна гэсэн үг шүү дээ уг асуудлаар. Гэтэл зарим дүүрэг маань 5 мянган хүнтэй байгаа. Тэр хоёрын ч одоо харьцангуй байна даа төрийн үйлчилгээний чанар хүртээмжийн асуудал тэр. Тэгэхээр энийг л шийдье гэсэн. Гэхдээ яг зүгээр энээс одоо бэлтгэл ажил тааруухан байна. Би зүгээр одоо бас ажлын хэсгийн ерөнхий явцдаа сонсоход хуулийн хэрэгжилтийг төр бас хойшлуулах асуудал яригдаж магадгүй. Тэгээд тий энэ асуудлаа олон нийтэд зөв ойлгуулах маш одоо суурь зарим бэлтгэл ажлуудаа зөв хийж байж бас энэ шилжилтээ хийх нь зөв байна. Харин энэний цаана одоо иргэдэд үйлчлэх төрийн үйлчилгээ болон хэн нэг одоо зүйлүүд бас хилмигдэж болохгүй тий энэ хүнд сурталд автаж болохгүй. Тэгэхээр энийг бас бүр одоо нэг яахгүйгээр бас нэг ганц хоёр жил хойшлуулад бас бэлтгэл ажлаа сайн хангах нь зүйтэй л гэж би бас хувийн талдаа бас бодоод байна. Энэ уг нь нэг хуулийн хэрэгжилтийг чинь засгийн газар хариуцах хэрэгтэй. Тэгэхээр засгийн газар маань л одоо муу ажиллаж байна л гэж дүгнэх нь байна шүү дээ. Гэхдээ одоо яг сонгуулийн өмнө батлагдсан. Тэгээ яг энэ бас одоо сонгуул дуусаад үндсэн 8 сар л болж байна. Тэгээ бас ийм том хэмжээний шилжилтүүд яхад нэлээдгүй л амаргүй байна. Тийм учраас яг зүгээр энийг би бас ойлгож байгаа. Тэгээ бас энэ үндсэн хуулийнхаа үзэл санаанд нийцүүлээд баталсан энэ хуулиа бас хэрэгжих асуудал төр хойшлуулж байгаад үзвэл яа дий гэсэн би хувь гишүүний байр суурьтай байна. Тэгээ та бүхэн энийг бас ярих л хэрэгтэй болох нь л дээ. За татварын багц хууль засгийн газар боловсруулад явж байгаа юм байна лээ. Та тэр ажлын хэсэгт нь байгаа юм байна лээ. А энэ дээр одоо энэ нөгөө за иргэн болгоны одоо нөгөө сонирхоод байгаа асуулт болохоор энэ хувь хүний орлогын албан татвар яах гэж юм буурах юм уу? А нийгмийн даатгалын шимтгэл буурах юм уу л гэдэг хамгийн гол хоёр юм л одоо сонирхол татаад байна л да. Яг хүн амын орлогын албан татварыг бол бид нар нэлээн прогресс шатлалыг бас нэмэгдүүлье гэж байгаа. За. Ерөнхийдөө яг шатлал бол одоо бас их хол зайтай учраас ингээд хүмүүс нэг төлдөг хэсэг нь 10%-аар төлөөд эхлээд дараа нь өсрээд нэлээ огцом төлөөд эхэлдэг штэ. За 10 сая төгрөгнөөс дээш ингээ орлоготой хүмүүс. Тэгэхээр энэ хоорондох одоо шатлалууд их ойртуулад ирэх юм бол бас яг хүмүүс одоо бас мэдрэгдэхгүйгээр төлөх тийм бололцоо байх юм байна. За ер нь бол яг хөө зүгээр энэ татварын хуулийн гол реформ бол энэ нийгмийн одоо баялаг гэдэг юм уу энэ цалин өсөөр дамжиж орж байгаа энэ баялгийг яг өрххийн орлого болгож үлдээх л асуудал байна. Ерөөс. Харин тэгэхээр ч л тэр нөгөө хармаанаас нь татаад байгаа тэр орлогын албан татвар нийгмийн даатгалыг бууруулад өгөөч. Харин тий. Тэгэхээр яг энэ чиглэл рүүгээ байхаас гадна яг бас нэг үүсэж байгаа юм бол энэ нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал байгаа. Би өөрөө бас нийгмийн даатгалын шимтгэл дээр ерөнхийдөө бас яг одоогийн энэ хэрэгжиж байгаа бодлогыг бол дэмждэггүй. Маш шүүмжлэлтэй ханддаг хүний нэг би хувьдаа. Өөрөөр хэлэх юм бол өмнөх тэр улс төрчдийн сонгуул байд юм уу тодорхой цаг үед нийгмийн даатгал шим төлдөггүй эсгүүдийн нөхөн төлүүлэх байдлаар нийгмийн даатгалын санг дампууруулсан нийгмийн даатгалын одоо ерөнхий газар тийм хэрэгцээгүй маш олон барилга барихын төлөө тэнд ажиллаж байгаа хүмүүсүүдийн хувцас хунарыг одоо жил тутам солихын төлөө уучлаарай. Энэ өөрчлөлтийг хийж нийгмийн даатгалын шимтгэлийг одоо санг дампууруулсныг би одоо эсрэг байдаг. Тэр сангийн тухайн үед буруу бодлогын шийдвэрээ гарч ашигласан мөнгийг өнөөдрийн ажил хийж байгаа эсвэл ажлын байр бий болгож байгаа бизнесмэнүүд төлж болохгүй байхгүй. Энийг төр засаг өөрөө шийдэх ёстой. Тэгэхээр одоо энэ дээрээ бид нар бас тодорхой хэмжээний төсвийн хөрөнгө оруулалтаа бараг багасгаад нийгмийн даатгалын сангийнхаа өр авлагыг засгийн газар төлөх ёстой. Энэ нийгмийн даатгалын сангийн мөнгө чинь төрийн мөнгө биш байхгүй. Хамгийн гол нь олон нийтийн мөнгө. Энэ би тэтгэврт гарсны дараа хэрэглэнэ гэж одоо бэлдэж байгаа мөнгө байхгүй. Тэгэхээр энийгээ төлчих хэрэгтэй. Харин энэ сангийн удирдлага менежментийг яг бизнесийн зарчмаар нь чаддаг хүнээр удирдуулаад хуримтлагдсан энэ зүйлээс нь тэр төсвийн хөрөнгө оруулалтаар хийх гэж байсан зарим мега төслүүдийг санхүүжүүлж эргээд эндээсээ ашиг олдог урт хугацаанд тогтвортой санхүүжилтийг бий болгодог. Өөрөөр хэлэх юм бол нэг төгрөгөөр энэтх өрөө даръя, энэтх төслөө ч гэсэн санхүүжүүлээд эцсийн дүндээ нийгмийн даатгалын шимтгэлийн сан бас арвижих бодлого руу явъя. Ингээд энэ юугаараа бас энэ нийгмийн даатгалын шимтгэлийг одоо энэ ажил олгогч болон ажилтан дээр ирээд байгаа тэр сүүлд нэмэгдсэн хувь хэмжээнүүдийг зохистой хэмжээнд оруулах гэж байгаа. Яагаад өнөөдөр бидэд өмнөх тэр бодлогын шийдвэрийн алдааг өнөөдрийн залуучууд төлөх ёстой? Тэгэхээр ингэж байж өнөөдөр бас энэ асуудал яригдана гэж байгаа. Би зүгээр нийгмийн даатгалын шимтгэлт дээр одоо бууруулах хэсэг асуудлын ажлын хэсэг дээр бол байхгүй. А татвар дээр бол байгаа. Татвар нэлээн олон асуудлууд хөндөнө. Нийгэм НӨАТ-ийн асуудал дээр ч гэсэн ер нь бүгдийг төлдөг бол хийж байгаа. За нэг салбарыг НӨАТ-өөс чөлөөлвөл нэгийг ингээд байхаар ерөөсөө хүмүүс чинь татвараас зугтах сэдэл рүү ордог юм байна. За сүүлдээ ингээд татварын өнөөдрийн одоо төрийн институцүүд нь ерөөсөө төлж байгаа хэдэл нь ол. Тэгээд ийм жиг дус юмнууд болоод байхаар ерөөсөө хүмүүс сэтгэл ханамжгүй. За тэгээд ерөөсөө төлдөггүй хэсгийнхээ өмнөөс нэг НӨАТ-ийг жишээ нь төлж байгаа байхгүй. 100 айлаас нэг барилгын материал авсан хүн тэрээс нь НӨАТ-ийн баримт өгөхгүй болохоор өөрөө өмнөөс нь 10% төлөөд нөгөө хүнд яг мэдрэгдээд идэм байна. 10% дахиад татвар төлсөн юм шиг. Тэгэхээр ерөөсөө төлвөл бүгд жиг төлье. Ингэж жиг төлсөн тохиолдолд татварыг бууруулж болж байна. Тий. Тэр би зүгээр нэг сошиал дээр харсан нэг хүний бүр одоо бараг өчил гэх юм уу ийм байсан шүү. Энэ компаниудаас нийгмийн хувь хүнийхээ өмнөөс нийгмийн даатгал төлдгөө больё. Компани тэтгэвэрт гардаггүй, компани эмнэлэгт хэвтдэггүй штэ гэж байгаа байхгүй юу хөөрхий юм. Яг бүр одоо бүр арга ядсан юм л байгаа. Бодлого. Тэгэхдээ яг зүгээр харьцангуй одоо бас энэ чиглэлийн зохицол байж болдог. Жишээ нь Нью-Зеланд улсыг жишээ нь сайн дурын даатгалтай байхгүй. Ерөөсөө сайн дурын даатгал буюу ажилтан өөрөө бас сайн дурын даатгалыг төлөх юм бол 3% татвар төл нийгмийн даатгалын шимтгэл төлдөг юм билээ цалингаас. 3%-ийг нь нэмээд засгийн газар нь төлдөг, 3%-ийг нь ажилтан нийт буюу сайн дурын даатгалын 9%-ийг төлдөг. Тэгээ энийгээ яг ирээдүйд ингээд бас хэрэглэнэ гэж тодорхой банкнд байршуулаад явдаг ийм зүйл байд юм билээ. А ер нь бас зарим орнуудын тогтолцоог харахад бүгд жиг төлдөг. Та баян байна уу? Би одоо ядуу байна уу? Тэр ерөнхийлөгч хийж исэн байна уу? Тэр компани захирал хийж исэн байна уу? Жирийн автобусны жолооч хийж исэн байна уу? Ялгаагүй жиг тэтгэвэр авдаг юм билээ. Жишээ нь Нью-Зеланд бүгд сард 800 долларын л юу авдаг. Тэгэхээр ерөөсөө нөгөө эсвэл одоо тэр тогтолцоо нь л ормоор. Тэгэхгүй ингээд сүүлдээ ингээд Монгол хүний сэтгэхүй ч гэсэн байна шүү дээ. Сүүлийн 5 жилээ яаж хийж байгаа те ахиухан ажил нь давхар ажил хийн. Тэгээ нөгөө нийгмийн даатгалын шимтгэлээс бас ахиу тэтгэвэр төлөөлнө авна гэдэг яг үнэндээ хэлэхэд нэг талдаа ингээд төрийн бодлогын бас алдаатай шийдвэрээс гадна бид хэдийн бас нэг юм туулаачилдаг боломжийг бас <laughs> за ингэж ашиглан даа гэдэг бас нэг юм байна. За буруутахаар галга. Тэгэхдээ эсвэл одоо бүгжийг сайхан байдаг л ийм нийгэм рүүгээ тогтолцоо руугаа орох уугүй гэдэг л бас зарчмын асуудлыг ч гэсэн ярихаас өөр аргагүй юм л та. Тийм байна. За. За ер нь бол зарчмыг ойлголоо. Ер нь тийм зарчмаар л өргөн баригдах гэж байгаа юм байна гэж ойлголоо. За энэ та бүхэн бас нэг хэдэн гишүүн нийлээд энэ алслагдсан нутгийн иргэдийн гэх юм уу одоо хүн амын орлогын албан татварыг 10%-аас буулгаад 1% болгоё гэсэн ийм хуулийн төсөл байсан байлээ. Тэгэхдээ зүгээр миний санаж байгаагаар энийг чинь бүр нэг 4 5 жилийн өмнө ч билүү одоо энэ Бямбадорж цай чи өөрөө гишүүн мишүүн байхдаа нэг өргөн яг тийм хууль батлагдсан санагдах үгүй юм уу? Батлагдсан. Энэ чинь бас тодорхой зүгээр салбаруудад хэрэгжээд явж байгаа. Аа тийм үү. Би бас тэр санаачлагч гишүүдийн буу ярьж байгаа гишүүдийн нэг биш учраас би сайн мэдээлгүй байна. За ер нь бол яг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр бол бүсчилсэн хөгжлийг дэмжих энэ хүрээндээ бас татварын ялгамжтай бодлогуудыг бүсүүдэд хэрэгжүүлнэ гэсэн зорилтыг бол тавьсан. Аа тэгэхдээ тэр бүсүүдийн онцлог буюу эдийн засгийн гол суурь чиглэл нь юу байх вэ гэдгийг тодорхойлж иж ямар хэмжээний татварын хөнгөлөлт, ямар хэмжээний татварын одоо exception-ууд байх вэ гэдэг зүйлийг ярих юм байл. Тэгэхээр яг зүгээр гишүүд ч бас энэ асуудлыг хөндөж явах шиг байлаа. А ийм зүйлүүд бол зүгээр бас татварын хуулийн шинэчлэлийн хүрээнд гэсэн тодорхой салбаруудад бас яригдчих. За зөв тий. За энэ <coughs> зарим одоо манай энэ сайд нар ялангуяа сүүлийн 2 хоног энэ манай хоёр сайд нэг ийм мэдэгдэл хийчихэж байгаа юм. Нэг нь хот байгуулалтын сайд юу гэсэн гэхээр зарим иргэд дэндүү олон орон сууцтай байна. Зарим нь орон сууцгүй байхад зарим нь одоо дэндүү олон байна. Одоо мэдэхгүй хурааж авах гээд байгаа юм уу одоо яах гээд байгаа юм. Энэ чинь нөгөө өмчтэй байх эрх мэрх одоо хайчлаа. Би өөр гайхаад байгаа юм. За дараагийн нэг сайд нөгөө энэ боловсролын сайд ирэх намраас эхлээд малчдын хүүхдүүдийг дээд сургуульд өндөр сурганаа гэж аваа хийчихэж байгаа юм. Одоо ийм юм байж болдог юм уу энэ зах зээлийн нийгэмд ч одоо энэ. Харин тийм ээ. Би одоо яг миний нөгөө суурь өөрийн зарчим бол хүнд төвөггүй бол төвөг удахгүй амьдарч байгаа тэр зан үйлийг л урамшуул дэмжээсэй гэж үзэж байгаа. Гэтэл өөрсдөө одоо Монгол улсад бол нийгмийн одоо дундаж давхаргыг тэлэх, олшруулах юм бол хамгийн боломжтой бөгөөд нийгмийн дундаж давхаргыг үүсгэх, бэхжүүлэх, энээсээ одоо нэлээн тийм хөрөнгө орлоготой хүмүүсийн тоонд орох хүмүүс ч өөрөө малчид байхгүй. Тэгээ бид хэд малчдыг сүүлийн 30 жил ерөөсөө халамжийнхан гэдэг ойлголтын тархинд нь суулгах гэж оролдлоо. Тэгээ өнөөдөр мал маллах арга ухаан ч гэсэн өөрчлөлт орж штэ. А гэтэл өнөөдөр малчид түүхий эд малын мах түүнийг дагасан түүхий эд борлуулаад орлого олох болцоон дээр нь бас засгийн газар үе үе сюрприз байдаг. За овоо махны экспорт явж итлээ явчаад Улаанбаатарчуудад бас хямд мах идүүлнэ гэх нэрийдлэр шийдвэр гаргаж байгаа байхгүй. Энэ огтоосоо буруу. Цаана худалдаа авч байгаа хүмүүс чинь ийм найдваргүй тогтвортой бус supply chain-ийг бол дахиж гэрээг сунгахгүй шүү дээ. Тэгэхээр бид нар битгий ийм төвөг удаасаа гэдэг зүйлийг би бас бодож байгаа. Хоёрдугаарт нөгөө баригдаагүй арь ширний үйлдвэрт зориулаад 2009 онд одоо нөгөө л нэг зэвсэгтэй нөхөр чинь л одоо энэ шийдвэрийг гаргаад малчдыг тэр чигт нь ядуу ойлгочлоо шүү дээ. Нөгөө Дарханы арь ширний үйлдвэр нь одоо хаана ч яваа бүү мэд. Ерөөсөө л ийм зүйлээс болж малчдыг ерөөсөө ядуу байжаа бид нийгэм даатгалыг чи өмнөөс нь төлнө гээд. За тэгээ энэ хаврын сонгуулийн өмнөх хаврын жуулганаар бас малчдын эрх зүйн байдлын хууль гээд нэг юм батлагдсан юм байна. Наранбаяр сайд тэр хуулийг хэрэгжүүлнэхээс илүүтэйгээр бодлогын асуудлууд бидний өнөөдөр бас засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр батлаад энэ дээр яригдж байгаа зүйлүүдээр өөрчлөлт оруулах хэрэгтэй байхгүй. Бид малчдыг хүүхдийг үнэгүй сургаж тэр халамжийн сэтгэхүйг суулгах биш, харин малчдад тэр өөрсдөө ахуйгаа болгох, эдийн засгийн орлоготой болох тэр саад бэрхшээл юмнуудаа л арилгаж өг. Экспортын саад бэрхшээлээ арилгая. А ядаж тэр малчдын гарч байгаа түүхий эдийг боловсруулах дэд бүтц үзэг байгуулъя. Одоо энэ эмээлтийн аж үйлдвэрийн паркуудыг байгуулах асуудал дээр дулаан, за одоо тодорхой хэмжээний усны асуудал, тээврийн асуудлыг шийдвэл амилах гээд байгаа байхгүй. Жилд монголчууд одоо 20 сая малыг одоо эдийн засгийн эргэлтэнд оруулж байгаа мөртлөө арь ширээ үндсэндээ хаяж байна. Тэгэхээр харамсалтай. Маш их валют болох нөөц байхгүй. Маш их ажлын байр бий болох нөөц. За дээрэс нь яг таны тэр өмнөх Батсуурь сайдын мэдээллийг би сайн анзаарсангүй. Гэхдээ яг би энэ дээр бол ийм байр суурьтай байдаг. Хэн хичнээн байртай байх нь бол хувийн асуудал. За гэхдээ төрийн одоо буюу татвар төлөгчдийн эх үүсвэрээр ипотекийн зээлийн эх үүсвэр болгож өгч байгаа мөнгөн дээр бол харин бодлого байх хэвээр. Анхдагч орон сууцаа авч байгаа. Эсвэл яндан буулгаж байгаа хэсэг дээр орон сууцыг шилжиж байгаа. Эсвэл хотыг дахин төлөвлөлтийн хэсэг дээр. За эсвэл Улаанбаатар хотын төвлөрлийг бууруулах үүднээс хамгийн боломжит байршил болох Дархын Эрдэнэт өмнө говь руу шилжин суурьшиж байгаа хүмүүс дээр эхний ээлжинд бодлогын дэмжлэгээр ипотекийн зээлийг илүү их төлөх хэрэгтэй. Тийм ээ. Угаасаа журам дээр тийм байгаа шүү дээ. Хувийн банк өөрөө эх үүсвэрээ гаргаад хэндээ тэр ипотекийн зээлээ олгох бол тэр банкны асуудал. Тэгэхээр ийм ялгамжтай бодлогууд бол байх хэрэгтэй. Би зүгээр сайд бас энэ агуулгаар хэлсэн бол одоо би бас мэдэгдлийг бас сайн одоо үзээгүй гэж бас дүгнэлт өгч чадахгүй байна. Ер нь энэ зарчимлаа яваасай л гэж одоо боддог. Тий. Тийм. Тэгээд би бас нэг юм гайхаад байдаг шээ гişүнэ. Энэ за Монгол улс чинь нэг малыг хөлөөр нь гаргана квот өглөө гээл нэг тэгдэг. Тэгэл өөрхийн малчид нийтэн малаа одоо ингээл хөл гаргаал яг явж тэр пат гээл хагаа чинь. Ер нь энэ хүн хувийнхаа эд хөрөнгийг одоо хэндээ зарна уу, хил гаргаа зарна уу, энэ чинь тэрэнд одоо төр тэгж оролцож тэрийг хааж нөгөө малчдынхаа орлогыг бид нэр хаагаад байна шүү дээ. Тэр тэргүй 70 сая малтай юм бол нөгөө 20 саяын гаргаал заргалт энэ чинь. Тэгж байж бид нар чи одоо энэ нөгөө та тэр дөнгөж сая ярьдаг тэр малчдын халамжийн сэтгхүү мэтгхүү тэр юм чинь л арилна шүү дээ одоо энэ чинь. Яг би энэ дээр санал нэг өгөх. Тэгэхдээ яг зүгээр яг энэ малыг шууд них гаргаад экспортонд оруулахад малчин бол дангаар явахад хэцүү. Энэ дээр нөгөө хоёр улсын хоорондох хорио цэрийн асуудал, хил гайлын дэглэмийг сайжруулах засгийг л засгийн газар төр засаг хийж өгөх ёстой. Өөрөөр хэлэх юм бол одоо яг зүгээр малчид энийгээ борлуулах тэр болцоог нь бүрдүүлэх асуудал дээр нь анхааръя л гэж байгаа. За тэгээд одоо миний зүгээр хэлэх гэж байгаа зүйл бол нэг малын тоог одоо экспортыг ингээ задгаа малын тоо багасч гэхээс илүүтэйгээр малчдын мал маллах арга ухаан, за эргээд энэн дээр тооноос илүү чанар руу шилжих энэ зүйл рүү орно. Би зүгээр ингээд яг энэ чиглэлийн хүмүүстэй уулзахад ерөнхийдөө бас малчид маань бас тэжээлээ тарина. Энийг тарих одоо юун дээр нь дэмжих. За тэжээл тариад юм уу бас энэ. Хагас одоо бэлчээрийн аж ахуйг хөгжүүлж чадвал илүү их ашигтай байдаг юм байна. За малыг ерөнхийдөө нэг жил дотроо тэжээгээл бордож бас ашиг нь авдаг болохоос биш 4 3 дахь жилээс эхлээд ирэхээр хүний хөдөлмөр тэнд нь хэтэрхий их болоод ашиггүй болоод ирдэг юм. Тэгэхээр яг зөвхөн эрчимжсэн тэр фермерийн аж ахуй энэ тэрийг хөгжүүлэх арга ухаан энэ тэрээ бодохоосоо гадна засгийн газар юу хийж өгөх вэ гэхээр Монгол малын мах яагаад ийм үнэтэй байх ёстой вэ гэдэг буюу тэр газар зүйн заалтын судалгааг хийж өгөх юм. Энэ оюун нэмчтэй холбоотой асуудал буюу манай Монгол мал ийм одоо бэлчээр дээр явж ийм одоо шим тэжээлтэй эмээ ургамал иддэг учраас дэлхий дээр байх ёстой гэдэг судалгааг нь хийж өгдөг байхгүй. Ингэж байж одоо нөгөө үнэтэй болдог. Жишээ нь яагаад Швейцар бяцлаг үнэтэй байгаад байд. Адилхан үнэний сү байхгүй. Гэхдээ тэн дээр нь юу гэдэг вэ гэхээр Швейцарын дээр Альпийн нуруунд дахь тэр аманд бэлчсэн үхэр ийм шим тэжээлтэй эмээ ургамал идсэн учраас энэ үнээний сүгээр бид нар бяцлаг хийж байгаа учраас гээд явдаг. Тэгэхээр энийг л бид нар бас хийж өгөх ёстой. Тэгээ яг зүгээр жишээ нь Вьетнам улс яг мал аж ахуй биш. Тэгэхдээ Вьетнам бол жишээ нь Бүгд Найрамдах Хятад улстай 20 цэрийн дэглэмээ тохирж Вьетнамаас гарах хүнсийг одоо Хятад руу 20 саадalгүй оруулангуут хүнсний салбар нь маш хурдтай хөгжиж эдийн засгаа дэмжсэн л байх жишээтэй байхгүй. Тэгэхээр засаг ерөөсөө энийг хийж өгөх ёстой. Хаашаа мах нийлүүлж байгаа тэнд 20-оор тээвэр логистикийн асуудлыг шийдэх асуудал. Тэрийг шийдээд тэр элдэв экспортын квот мавот энэ тэр гэдэг. Тэр квот бол хэрэггүй. Би бол энэ ерөөсөө энэ төр нэгийн квот гэдэг нэг зүйлээр одоо юмыг боомилдог одоо болих хэрэгтэй. За баярлалаа. За миний нөө их хурлын талаар танаас асуух асуултууд ингээд дуусч байна. Одоо та бүхэнд яг нэг 10 минут үлдсэн байна. За одоо хоёулаа нийгэм рүү орно. За энэ Ноорог гэдэг вебсайтыг одоо баахан шуугиан боллоо доо. За энэ дээр ингээд та бүхэн чинь сүүлдээ тэр байнгын хорон дээр сайдын дуудаж ирээ сонсголж явахдаа мэдээлэл авч ин лээ л дээ. Энэ дээр миний гайхаад байгаа юм юу гэхээр цагдаагийн байгууллагачууд ямар сонин ажилт. Эхлээд тэр улсууд залуучуудыг чинь гүйцэтгэх ажиллагаа, хойшлуулсгүй гүйцэтгэх ажиллагаа гээд шөнийн 10 цагт баривчилж авчирсан байгаа юм. Тэ өглөөд бол тэгэхдээ эхлээд яасан гэхээр нөгөө юу лээ улс эх орны эсрэг гэмт хэрэг ямар юм бэлээ уучлаарай би цаана. Нийгэм юу лээ? Нөгөө өмнө саманд бас л үндэсний аюулгүй байдлын эв нэгдлийг эв нэгдлийг булшнуулах. За эхлээд тийм юмар тулгасан байгаа юм. За тэгснээ дараа нь 2 3 цагийн дараа нөгөө бодвол нөгөө прокурор нь тийм үндэслэлээр баривчлах зөвшөөрөл өгөөгүй юм чинь. Тэгэнгүүт нь худал мэдээлэл тараасан болгоод. Тэгээд тэр нь ч бас бүтдэггүй. Тэгээ өглөө 7 цагт явуулаад тэгээ маргаашнаас нь яасан гэсэн чинь сайд нь мэдэгдэл хийнгүүтээ моритой тоглоом тоглуулсан байлаа. 9.3 тэрбум төгрөгийн болохоо илэрсэн бэлэрсэн. Тэгээд тэгснээ тэгээд одоо би өчигдөр тэр нөгөө нэг өмгөөлөгчийн яриаг нь сонсоход өчигдөр жишээ 2 3 хоногийн өмнө нэг өмгөөлөгчийн яриаг сонсохоор эргээд нөгөө моритой тоглоом биш болоод эргээд нөгөө худал мэдээлэл тараах тийм зүйл ингээ одоо тэр залуусыг байцааж байгаа болж таарч байгаа байхгүй. Цагдаагийн байгууллага гэдэг чинь одоо ингээд нэг юм ингээд солиод хийж болдог юм. Хуулинд нь тэрийг зөвшөөрдөг юм уу? Яг одоо тэгээд би бол одоо тэр байгууллагын үйл ажиллагааг оролцож байгаа юм биш. Бас л одоо хөндлөнгөөс за дээрэс нь яг улсын хурал дээр одоо гишүүд бас бүрийн эрхийн өрөөнд мэдээлэл сонссон. Энэ хүрээнд л байгаа. Тэгэхээр энэ хууль сахиулах үйл ажиллагаанд энэ улс төрийн нөлөө орохоор ямар юм гажиг үүсдэг вэ гэдэг л эндээс тодорхой харагдаж байгаа. За бид нар бас энэ хууль зүйн сайдыг цагдаагийн байгууллагын ажлыг хууль тогтоомжийн дагуу хийлэг. Та өөрөө хууль сахиулагч болж өмнөр нь орж хэвлэлийн төлөөлөгч байж болохгүй гэдэг зүйлийг л хэлсэн. Яг л ийм зүйл дээрээс энэ одоо олон нийтэд буруу зуруу мэдээлэл явдаг. Энэ дээрээсээ хуульт ёс за тэр дундаа хууль сахиулах байгууллага итгэхгүй байх. За эргээд улмаараа энэ ер нь юу болоод байна гэдэг нөхцөл байдал ч гэсэн орсон. Тэгэхээр би энэ дээр бол одоо бас гишүүд ч гэсэн нэлээд шүүмжлэлтэй хандсан. За яг ямар зорилгоор анх энэ баривчилсан. Одоогор бол одоо ингээд хэрэг шийдвэр ажиллагаа явж байгаа гэдэг байдал руу ороод бас нэг тодорхой юм яриха болчихсон шүү дээ. Тэгсэн байлээ. Тийм учраас би бол одоо цагдаагийн байгууллага хуулийн дагуу үйл ажиллагаа хий. За энд хууль зөрчсөн албан хаагчид байх юм бол мэдээж хариуцлага мөн хүлээлгэх байх. Түүнээс биш нийтлэг байдлаараа бас цагдаагийн байгууллагыг харлуулах технологи руу энийг ашиглаад явж болохгүй. А нөгөө талдаа бид нар улс төрчид энэ хууль сахиулах байгууллагаас савраа татах хэрэгтэй. Оролцдогоо болих хэрэгтэй. Чиглэл өгдөгөө болох хэрэгтэй. Тий, тэгээд ийм л зүйл. Тэр одоо манай <coughs> цагдаагийн дарга нар юу гэж хэлж байгаа гэхээр одоо манай ажилчид тэр энэ үйл ажиллагааны хүрээнд. Одоо хуульд жөрчсөн байх юм бол бид нар тэрийг илрүүлэхийн тулд дотоод хяналтаа ажиллуулж байгаа гэж байгаа юм. Цагдаа цагдаагаа шалгахгүй тэр чинь нэгдүгээрт. Тий. Тэр дотоод хяналт тэр цагдаагийн даргын л бас нэг хэлтэс шүү дээ. Тийм биз дээ. Тэр дотроос нь тийм үл өтөх юм илэрлээ гэхэд цагдаагийн даргад нэр хүнд муудна шүү дээ. Тэгэхээр тэр хүн тэрийг илрүүлэх үү? Одоо тэгээд л ийм асуудлууд гарч ирж байна. Харьцангуй яг том систем л да. Бас тэгээ 13 4 мянган 13 мянга орчим хүн ажиллаж байна уу да. За энэ дээр бол яг зүгээр тодорхой ер нь ихэнх одоо бас зүйлүүдээ өөрсдөө л бас яадаг. Би гэхдээ яг цагдаагийг 100% мөрөд байгаа юм биш. За гэмт хэргийн шинжтэй үйлдлүүдээ бол ерөнхийдөө бас прокурор харьяаллын тогтоолд өөр газар шалгуулах байх. Тийм учраас одоо би бол яг л энэ хууль тогтоомжийн дагуу үйл ажиллагаа явуул үнэхээр зөрчсөн бол хариуцлага нь хүлээнэ. А энэ улс төрчид ороод анханаас нийгэмд буруу мэдээлэл өгөхөр эсвэл ингээ өөрсдөө бол уснаас сураагаар явчихж байгаа шүү дээ. Тэгээд л одоо цагдаагийн байгууллагыг олон нийтэд ийм хаяж өгчөөл гар явчихж байгаа байхгүй. Тэгэхээр би бол энэ дээр бол одоо яг л одоо зарчмын байр суурьтай. Би ч өөрөө хууль зүйн дотоод хэргийн яамнд байсан, төрийн нэрийн бичгийн дарга хүртлээ хийж явсан. Би одоо бас ажиллаж исэн, миний одоо хамт ажиллаж исэн өмнөх удирдлагууд энэ тэр нэг тэгж цагдаагийн байгууллагын үйл ажиллагаанд гүнзгий оролцоол ингээл өмнөр нь орж мэдээлэл хийж ирснийг би одоо санахгүй байна. А бэлтгээд өгсөн за ийм үйл явцтай байгаа гэдэг зүйлийг бас хааяа хэвлэлийн бага хурал хийж мэдээлдэг байсан болохоос биш ингэсэн тэгсэн гэд зүйл яг яриад ингээ явдаг байсан тохиолдол байхгүй л дээ. Тэгээ энэ дээр бас нэлээд тийм эргэж харах өнцгүүд байна. За яг хуу зүгээр та бас хуульчны хувьд бас бодож явдаг том юм ярьж байна. Цагдаагийн дотоод хянал шалгалтыг яаж бүрдүүлэх ёстой вэ гэдэг асуудал байна. Би ч гэсэн бас хууль зүйн дотоод хэргийн яамнд байж байхдаа бас энэ чиглэлийг сайжруулъя гэдэг уг нь дотоод хянал шалгалтыг бүрдүүлэх асуудлыг за хууль зүйн дотоод хэргийн яамнаас санал болгосон. За дээрэс нь прокурор за магадгүй хуульчдын холбооны төлөөллөөс бүрдсэн бие даасан комисс ажиллавал яад юм бэ? Өөрөөр хэлэх юм бол энэ гомдлыг авдаг. За тодорхой яг хуулийн дагуу мэдээллийг цуглуулад зөв дүгнэлт гаргаад үнэхээр хариуцлага алдсан хүн байдаг бол шийдэж болно. За ялангуяа яг удирдлага түвшинтэй холбоотой асуудлыг ингэж шийдэж болно. Магадгүй зүгээр цагдаагийн даргын доор байгаа дунд шатнаас дээш дарга нарын асуудал ороод ирлээ гэхэд бас шийдэхэд хэцүү байхгүй. Тийм учраас энийг бие даасан ийм институт байхыг бас үгүйсгэхгүй. Ер нь бусд оронд бас ийм жишгүүд байдаг. Тийм шүү дээ. Тэгэхээр яг зүгээр би энийг бол нэг одоо тэгээд нэг талтаа гарч эцэслэгдэнэ гэж бодож байгаа. Тийм хуучин чинь нөгөө энэ прокурорын тусгай одоо бүлэг гэдэг юм уу тийм мөрдөх алба байсан шүү дээ. Галдай гэж ер нь прокурор тодорхойлсон. Тэр одоо тиймэрхүү албыг эргээ байгуулъя гэвэл одоо хэн шийдэх, их хурлын шийддэг юм уу, засгийн шийддэг юм уу яад юм? Улсын их хурл шийдэж байгаа. Улсын их хурл шийдэх. Тухайн үед одоо манай Алтанхуяг гуайн засгийн газрын үед л татан болгон хаячихсан л дээ. Тий. Нэр бүхий гишүүд болох за тухайн үеийн одоо Батзандан Төвдөннорж нарын гишүүдийн санаачилгаар засаг маш шуурхайгаар хуралдаад бараг өдөрт нь чөлөө 7 хоног дотор ч хариу өгөөл гэл зал явж ирснийг би санаж байна. Тухайн үед би бас хууль зүйн дотоод хэргийн яамд мэргэжилтэн байсан. Сүүлд энийг бид нар 17 онд байгуулъя гэж улсын их хурал дээр орсон боловч бас дэмжлэг авч чадаагүй. Одоо оруулахад бол дэмжлэг авахаар байгаа шүү дээ. Тий. За одоо тэгээд бас яг хуу энэ чиглэлдээ бид бас мөрдөх алба байгуулах уугүй юу бас бодлогын юмнууд яригддаг. Тэгээ одоо би бас энийг бол засгийн газар талаас нэлээд хувьтай суурьтай яриад оруулж ирэх асуудал л гэж би зүгээр харж байгаа. Дан хувь гишүүн бас энийг өргөө бариа явах бас зохимжгүй. Тий. Түрүүн би нөгөө асуултсан та бас дутуу хариулчих шиг боллоо. Энэ нөгөө цагдаа нэг хэргээр баривчлаад тэгээ тэрийг ингээ 2 3 өөрчлөө буцаад нөгөөх рүүгээ эргэж очдог тийм хуулиар тэгж болдог юм уу тэр чинь? Ер нь болохгүй. Тийм учраас би нэг хууль зөрчсөн үйлдэлүүд байвал ер нь бас хариуцлага хүлээх ёстой. Энэ бол одоо бас хэргийн нөхцөл байдлыг би мэдэхгүй байна. Цаана нь одоо янз бүрийн эрүүдэн шүүсэн юм гарсан уу? За магадгүй зүгээр цаашдаа ч гэсэн бодож байгаа юм ерөөсөө хүнд бас санаатайгаар гэх юм уу зохион байгуулалттайгаар хэрэг үүсгэх энэ асуудлыг бас яг энэ төрийн албан хаагч талдаа буюу бас гэмт хэрэг болгож хуульчлах ёстой болов уу гэж бодож байна. Энэ чинь олон нийтэд ингээ баахан нийгмийг бужигнуулсан мэдээ гарч ирсэн аа тийм биш байна гэж явдаг. Тэр нь одоо улс төрийн одоо албан тушаалтны захиа даалгавраар тэгж хэлээд идэм юм уу? Би одоо тэгж л ойлгох маягтай болчихоод байгаа байхгүй. Арай ч одоо бас өдөр тутам ажил хийдэг хүмүүс тийм том алдаа гаргамааргүй юм л гэж бодох юм. Тэгээ одоо энэ асуудал нь хуулийн дагуу тэгээ шалгагдаа шийдэгдэх үсттэй. За найдаа та одоо тэгээд тэрэн дээр одоо та бүхэн бас яг энэ үйл явдал дээр бас анхаарлаа хандуулаарай нээрээ энэ. За тэгнэ. Ингэж одоо цагдаа гар хөлөө болгож тэгээд өөрөө нэг баахан гарч ирж мэдэгдэл хийж. Морита тоглоом тоглож хүн амины хэрэг юу юу ч гэлээ баахан юм ярьчих, маргааш нь би одоо энэ тухай юу ч ярихгүй гээд ингээ хаячихдаг тийм сайд ч гэж байх гэж. За уучлаарай. За өөрөө чинь би нэг сошиалоос авсан нэг өгүүлбэрийг би танаас юу авъя гэж бодсон юм. Одоо та бид 2 3 минут байна. Бодлогын асуудал ярилцаж, мэтгэлцэж үзэж тардаг болоосой. Дээр дооргүй. Гэтэл цус ярьж улаан галзуу айдсаар удирдуулсан үндэс суурьгүй хамхуул адил нэг хэсэг нь засгийн газар, засгийн газрын гишүүд нь мөрдөгч хийх, дотоодын хэддээ томрох, дотроо алдсаар бай тэр энэ улс дэлхийн адаг болох ойрхон байна шүү гэж та бичсэн байлаа. Тэгээ энийгээ та нэг тайлбарлаач. Наа чи нөгөө нооргийн үеэр л бичсэн. Нооргийн үеэр бичсэн тийм. Тэгээд одоо нийгэмд бид нар чинь ингээд энэ улс эх орны эдийн засгийн хөгжлийг боомилсон энэ боомтын түгжээ, уул уурхайгаа самаарлтайгаа эдийн засгийг яаж төрөлжүүлэх вэ? Хүний эрхийг хангах ямар бодлогын өөрчлөлт хийх үү гэдэг зүйлийг ярилцаад явахын оронд өдөр тутмын сенсац дэгдэж яагаад ингээд бодлогын асуудлуудыг иргэд нь хүртэл мэдээ сонсохыг хүсэхгүй байгаа. Хов жив болохоор тэр тэрийгээ зодож тэр тэрийг ингэж ихээр бүгд ингээл коммент бичээл бүгд шүүлтүртэй. Тэгээ ерөөсөө эцсийн дүндээ ингээд монголчуудыг айдсаар удирдаж дандаа зохиомол түүхээр эсвэл зохиомол ийм айдсаар ингээд удирдаж нэг өдөр танк ороод ирнэ ч гэх шиг. Хаана вэ тэр танк? Тэр танкны үлгэр ярьж ирсэн нөхөр харин хятадуудтай нийлж одоо тий лицензийг зарсан байна. Монгол улсын эдийн засгийг 12 жилээр гацаасан. Одоо ингээд үндсэндээ энэ эдийн засгийг энэ алдагдлыг нөхөхийн тулд одоо бас л бид нар түншүүдтэйгээ бас 10 хэдэн жил дахиад ажиллана. Үндсэндээ 30 орчим жилээр бидний боломжийг алдчихж байгаа байхгүй. Ийм л зүйлүүдийг бид нар хэрсүү байгаа чи гэдэг зүйлийг л ярьж байгаа. Яг вэ тэгээд одоо мань үчиг ингээ жоохон дугарсан залуучууд нь хятад болох Монгол улсаас бараг зайлуулна. За энэ урвагчдыг зайл гэдэг шүү. Гэхдээ ингэж хэлснээр бид нар харин хятад болчихгүй, эх орноосоо урвчихгүй. Харин ч эх орныхоо хөгжил энд үр хөвгт маань амьдрна гэж байгаа учраас зарчим дээр байж байгаа. Эндээс айж ичихгүй дугарж байгаа. Тийм учраас би бол ер нь бас тодорхой ийм зүйлүүдийг ярьдаг байя. Тэгэхгүй ингээд үнэхээр хэцүү. Тэгээд одоо гадна дотны эрх ашигыг гүйцэлдүүлэх гээл ерөөсөө л нийгэмд нэг юм сенсац өглөө болгон хайдаг. Тэрийгээ бид нар ингээл тойроод утасны цаанаас нэг л их хэгжүүрхсэн томорсон хүмүүс гараад ажил хиймээр байна. Тэгээд ерөөсөө ингээл одоо тэжээлэгдэх халамжийн. Тэгэхээр би яг эцэст нь ганцхан юм хэлж байгаа энэний цаана. Ерөөсөө бүгдээрээ жигж сайхан татвараа төлдөг болъё. Харин нийгмийн энэ боломжийг авч байгаа хэсэгтээ хариуцлага хүлээлгдэг болъё. Ерөөсөө эцсийн дүндээ бусдад төвөг удахгүйгээр амьдардаг болох юм бол Монгол улсын хөгжил их ойрхон баг. За баярлалаа. За баярлалаа. Тэгээ би зүгээр эцэст нь юу гэж хэлэх гэж байна гэхээр яг энэ одоо манай энэ төр засгийн нэр хүнд одоо иргэдийнхээ дунд нэлээд муу байна л да. Одоо ингээд хуучин 76 хулгайч гэдэг байсан бол одоо 126 хулгайч гэдэг юм одоо нэг тиймэрхүү. А тэгэхдээ бүгд мэдээж хулгайч биш. Тэр дотор чинь энэ хүлээсэн үүргээ биелүүлэх гээд ингээд махран зүтгэж байгаа, үнэнчээр ажиллаж байгаа ийм улсууд гишүүд одоо засгийн газар аль алинд нь ч байна л та тий. Олонх нь байгаа. Олонх нь байгаа тий. Тэгээд би бол аминдаа одоо манай редакц жишээлбэл одоо тийм улсуудаас нь энэ нэвтрүүлэгтээ оруулж энэ түмэнд одоо бас таниулах юмсан, мэдүүлэх юмсан энэ улсуудыгаа гэж ингэж боддог явдаг юм аа. Тэгээд тэр хүрээнд өөрийн чинь бас өнөөдөр урьж оролцуулсан юм учиртай юм шүү. За баярлалаа. Нэвтрүүлэгтээ урьж оролцсонд баярлалаа. Баярлалаа. Тэгээд таны цаашдынх нь ажилд өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Баярлалаа. Үзэгчид ээ манай өнөөдрийн нэвтрүүлэг үүгээр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзталаа түр баяртай..